Та бүхэндээ аз жаргалыг хүсье. Манай найз Урнаа гэдэг. Харин миний төрсөн өдрийг тэмдэглэж өгөөд бас би ч гэсэн төрсөн өдрийг тэмдэглэв. Тэгээ болохоор манай хин уулаа ариуд баларч байна. Ариуч уурна биш. За манай өгцөөр. Яа. Тагсаа. Манай найз ариун од гэдэг. 안녕하세요. Би хэлсэн шүү дээ. 아, 저는 어려웠습니다만 өнөөдөр бүгдээрээ юу хийх болох вэ гэвэл миний урнамын найзын маань төрсөн өдөр болохоор цаад 13 мянгаар юу аавна? Хаяг авах болно. Тийм учраас бид нар 7 мянга үлдэн 7 мянгаараа юм авах аа. 7 мянга гэхэр чи хоёулаа 2100-ээр нь урнаад бэлэг авна. За юу. Нэг зөв хөр чин цаана хэдэлтгэлээ. Таван 5900 үлдэнэ. Мэдээч. Тийм учраас 5900 бүгд хооллох бол. За түр байж байгаа би найздаа нэг юм хэлээд. Бид хоёр их гоё юм сэдэж олсон. Бид хоёр хайж давуудна. Окей. Хайж давуудна. Гурав удаа хайж давна. Юу юм амт амт уу? Биш. Тэгээд заяа. Тэгээд ялсан нь яа. Аяг таваа. Тийм. За Харин хожигдсон нь ялсан нь аяа аяга яалтай халб халбгаа угаана. Окей. Халбах сэрэг угаана ялсан нь. Окей. Харин хожигдсон нь том аяанууд угаана. Аяанууд. Хоцсон уу? Замчсан хайч давуудаад хайч давуудсаа дараа яа. Тэгснийхаа дараа дэлгүүр орж юмнуудаа цуглуулна тийм үү? Окей. Let's go. За халээ. Ачаа. Ой, нэсэ. Гурав удаа шүү дээ. Би нэг оноотой чи. Оо хоёр нэг. Чи хоёр би нэг. Одоо чи угаах юм. Аха. Би яа би юу гоо. Аюунууд байгаа чи. Нөгөө яа. Халбас хэрэг байгаа. Тэгээ алч штэ. Бас халбас хэрэг. Би орой. Би арч чи угаа. Үгүй штэ. Чи ингэ чи амар амархан. Чи халбас хэрэг алчин. Тэгээ халбас хэрэг л угаана. Би арч чи. За, Тэгвэл энэ алчин халбас хэрэг бас аяг алчин. Би бас Чи миний аяны алчрыг. Одоо биш үү? Одоо юм. Тий. Одоо. Одоо юм. Тий. Одоо угаахгүй бол тэгээд арчдаа. Өмсөөл сурвал давраа өмсөөл. Би шууд дэлгүүр орсныхоо дараа тгий гэж. Баяа. Дэлгүүр рүү маргааш орно шүү дээ. Аа? Маргааш орохгүй юм уу? Би өнөөдөр л орно гэж бодоод өнөөдөр Маргааш 2000 маргааш нөгөө нэг аа